Вэ үнлэгчийн өдрийн тэмдэглэл 3, Верагийн өдрийн тэмдэглэл. Зохиолч Хард Бэлгүн. Зохиолыг үнэлсэн Дорчийн Зоригт Баатар, Самбу Дорчийн Цэнд Сүрэн. Зоригт насвараад 49 хоног нь өнгөрчээ. Бунсалмаа удаан гэгч нь бодоод охноо аав ээж дээрээ үлдээгээд хамтрагч ахлах дэслэгч даваа дорж руу залглаа. Даваа дорж утсаа аван "Сайн байна уу ахмдаа? Таны би сайн биз? Би ажлаасаа гарчихсан юм уу?" "Амрыг гэрээ ахмдаа. Уучлаарай. Би хот явах гэж байна. Уянгаа утас холбогдохгүй байгаа болохоор чи намайг очиж байна хүлээж байгаарай. Уулзах хэрэг байна гэж дамжуулаатгаарай." Онсулма утсаа салглаа. Даваа инээмсэглэн цаг хараад цолмон руу залгав. Онсулма хот руу хаа зөндөртөө давхина. Түүний дотор одоо бол өс хонзон болоод бүгдийн заавал гэсэн хатуу чанга сэтгэл зүйл байлаа. Тэр сэтгэл зүгээ энэ хугацаанд бүрэн бэлджээ. Хотод орж ирээд хамгийн түрүүн гэрте ирлээ. Гэр нь мэдээж нэвц салхилсан мэт хөндө ханд хөрмийнх нь ахуулсан зураг урдаас нь толсон инэмсэглэн. Понсолма өөрийнхөө өрөөнд орж бичиг баримт болоод ажилдаа явхаар хувцсаа солиод бус буцалган уугаад зоригтын зураг руу ширтэн. Түүний нулимс дуусчээ. Хайр тэмнэ ингээж чимээгүй шивнээд гэрээс гарлаа. Өдрийн нар ээж байгаа ч намрын сэрүүн орсон байлаа. Цаанаал өвлийг өрн дуудах мэт Пунсалмагийн үсэнд хэдэн цагаан үс гялтганан харагдана. Ажил дээрээ шууд ирэн орвол үүдний жижүүр цагдаа цочон гайхах шиг харан ёслон өгтлээ. Пунсалма шууд уянгын өрөөний хаалгыг тогшив. Пунсалмаг орвол яг хүлээж байсан мэт уянг угтан аваад "Сайн байна уу хайрт найз минь? Би өглөөнөөс хойш хуралтай байгаад утсаа салгачихсан байлаа. Чи минь сайн биз дээ? Үжин сайн уу? Аав ээж дээр үлдээчихсэн үү? Миний найз ямар албаны явах юм?" "Сайн сайн, найз нь сайн байгаа, бүгд сайн. Би ажилдаа эргэж орж байгаа. Нөхрийнхөө амнасаа алдсан хэргийг шалгахаар ирлээ." Уянг түүнд кофе нариулан өгөөд "Ойлгож байна. Найз нь ойлгож байна. Дарга солигддгоор солигдсон, хурандаа цэнгэл ирсэн. Чи мэдэн дээ. Уугнагийн багш байсан хүн шүү дээ. Нөхрийн чих хэргийг Ахмад төрөө шалгаж байгаа. Би ирчихсэн байна. Чи намайг сайн мэднэ. Би энэ хэргийг өөрөө авна. Чамаас гуйхныг юм байна. Верагийн үхлийн хэргийг надад бас өгчих. Чи найзтай туслана гэж найдаж байна." "Пунсалма минь дээ. Би чамд хизээд туслана. Туслалгүй яах вэ? Чамдаа л санаа зовоод байна шүү дээ. Чи намайг ойлгож байна уу?" "Миний нөхөр өгчихсэн. Гэр бүлэрээ амралтанд явна гэхэд хязгааргүй баярлж байсан хань минь өнгөрчихсэн. Намайг ажлаасаа гар гэж байнга шахуу хэлж байсан хайр минь байхгүй болчихсон. Тэр нийгмийн хин хороосныг би мэдмээр байна. Би олмоор байна. Чамд..." Уянгийн нулимсэн цээлэг нээд "Ойлголоо. Хоёула дарга дээр оръё. Би чамд туслана." Пунсулма уянг хоёр даргийнхаа өрөөнд орцохолоо. Цэнгэл гих туранхай өндөр хижээлэр тэднийг хараад суухыг дохоод "Ахмад Пунсулма, чамд гүн эмгэнэл илэрхийлж байгааг минь хүлээн авна уу? Тэгтээ таныг ажлаа хаяад явсан гэж сонссон юмсан." "Би ажлаа хаяагүй дарга. Сар гарын чөлөөл авсан юм." "Одоо тэгээд ямар ажиллаар явна та?" "Би нөхрийнхөө амнасаа алдсан хэргийг шалгамаар байна." "Би чамайг ойлгож байна. Гэхдээ та арай дураараа аашилж байгаа юм шиг санагдахгүй байна уу? Энэ бол зүгээр нэг орж гардаг, явж ирдэг газар биш. Тэглээч тэр хэргийг төрөө шалгаж юугаа.
чамайг өөр газар руу шилжүүлэх тушаал гаргах гээд би бодж байсан юм. Эрхэм хурандаа та намайг ганцхан удаа харж үзээч тээ. Би гуйж байна. Би альбанд энэ байгууллагад ажилласан цагаас нэг ч удаа ажил салгардуулж үзээгүй. Миний хүслийг нэг л удаа харж үзээч. Би энэ хэргийг л шалгаад таны хүссэн газар руу яваад өгье. Цэнгэл бодож сууснаа. За, чи гарч ивэ. Уян гүл дээрээ. Онслома энийг тооцоолсон байлаа. Шин дараг учраа уянгатай зөвлөг тухай мэдэж байсан ч цэнгэл хурантайг томилогдно гэж санаагүй лээ. Онслома доошо буун өрөөндөө орж ирэхэд даваа, цолмон, нохой зээх мөнх эрдэнэ болор дөрв энэмсэглэн угтаж байлаа. Тэдний дунд залуухан Ахмад төрөө зогсож байв. Төрөө тийм ч сайн мэдхгүй ч маш шударга олон удаа хэрэг илрүүлж нэр нь сонсогдож байснаар нь санах билээ. Даваа энэмсэглэн «Амрыг ирээ яхан да, өрөөндөө тавтай морил. Би эднэрийг дуудсан юм аа. Таныг ирнэ гэсэн чинь бүгд яваад ирсэн». «Амрыг ирээ, та нарыг харсан чинь ямар сайхан байна. За, хаана ямар алба харж байна да?» Цолмон инээн «Би баян зүрх дүүрэг дээр ажиллаж байгаа, тэнд нэг л хэвийн сонирхолгүй байна». «Болор». «Би хуучин ажил дээрээ байгаа». «Могий, би энд ирсэн, даваахтай хамтугаа». Гэхэд Ахмад төрөө «Би бас энд таны өрөөнд суудаг болсон, та ирчихсэн болохоор би одоо хаашаа явах юм бол доо» гээд инээлээ. Бунсулма бүгдэд нь баяртай байлаа. Энэ үед цэнгэл дарга «Уян хошуучаа, та найз нь байхаа, Бунсулмагийн нөхрийн амь насны хэрэг ерөнхийдөө ямар ихэцтэй явна?» «Төрөө мөрдлөг хийсэн, гэвч яг барьж авсан баримт байхгүй. Энэ хэрэг дээр ахиц гэхээсээ илүү гинтийн тодорхойгүй үхэл гэсэн л албан бус дүгнэлт байгаа». «За, тийм байдаг байж. Би хорьсон ч Бунсулма заавал гих байх л да. Үнэхээр аргачгүй юм биз. Энд олон том хэрэг илрүүлсэн нэр хүндтэй үн шүү дээ. Чи сайн хяналт тавьж байдгийм шүү». «Баярлалаа дарга». «Баярлах яах вэ? Бунсулмаг би шилжүүлэхийн тулд л зөвшөөрч байгаа юм». Уянга даргын өрөөнөөс гарн явлаа. Бунсулмагийн өрөөнд орж баяртай мэдээг дуулгав. Бунсулма албан бус багаа суулгаад «За тэгэхээр ажилдаа орцгоё. Ахмад төрөө та бидний тойрогт хүчээр ороод ирлээ дээ». «Би хаачих гээд ч яах вэ дээ. Тантай хамтарч ажиллахдаа таатай байна». Уянга энэмсэглэн гараад явлаа. Бүх талаараа Бунсулма туслахаа илэрхийлв. Бунсулма бүгд зөвшөөрсөн учир дотроо бодож төлөвлөж байсны дагуу хөдөлгөр болжээ. Тэрээр тэмдэглэсэн цаас гаргаж ирээд «Дава, чи Верагийн хоригдож байсан шоронд очоод сэжүрхэ. Ямар нэгэн зүйл байж л таараа. Тэрнийг хамгийн сүүлд хин хин эргэж очисон талаар мэдээлэл цуглуул. Эргэн тойронд нь хүрээллгээд хайгаарэ. Мөгий, чи өнөөх уур хануд руу яв. Тэнд дахин хүн ирсэн эсэх одоо ямар нэгэн хүнд очиж олж мэд. Болро, чи эмлэхт байгаа сүхэг очоод эргэдэр. Би энэ ямар байгааг сайн лавлаж мэд. Цолмон, чи нөгөө намигийн ажлуулж байсан газар хаашаа нүснийг олж мэд». Цолмон инээн «Ахмада, намын шоронд байгаа, тэглэч тэр газрыг чи хаачихсан штэ». Цолмон мэндэ, Вера шоронд орход би яг ч амшигл бодож байсан. За, ажилдаа гарцгаах уу да. Төрөө надтай хамт Төв аймаг явна». Ингээд хэдэн тийшээ салан ажилдаа орцохолоо. Бунсулма төрөө хоёр Төв аймаг руу явлаа.